Оо, бичлэг хэлчихсэн юм уу? Юу байцгаана guys? Өнөөдөр видео хэдүүлээ юу хийх вэ гэвэл surprise, anyway, anyway, anyway. За, энийг тайлбарлаж өгөхөд энэ бол spinner заяа. Гэхдээ ямар сонин spinner бол одоо энэ unbox хийцгээе. Яа. Ийж задлаа. За, мартаж энийг задлсан. Энэ бол spinner. Тэгвэл энэ хэлбэрээ сольж чаддсан юм шиг байна, миний харж байгаагаар. Тэр ингээд урт төлөлтөө болгож болно. Тэгвэл яг энэ агаас тий. Энэ нь хөдөлгөж болдгоо юм байна. Бүгд ингэ тэгш юм шиг болгочих. Тэгвэл нэмэртэй жиргэн ч ямартай ийм шиг спиннер байгаа. Гэхдээ хаана авсныг би та нарт хэлэхгүй байна уу. Анхны эргэлтийг нэвч үзгээ илээгөө юмныхаа. Оо, болдгоо нас. За, тэгвэл буцаж юм болгочих нөгөө. Ямартай ч энэ нэг дэлгүүрт ямартай ч 4500 гэжсэн. За. Ингээд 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 энэ ястаа үнэн аим аимсан. Энэ ямартай пяавар. Тэр нэг алтын спин байсан да, тэрийг амар азгүй халахуулгацсан. Тэр ямартай энэ спиннер авсан байгаа. Амар азгүй бас. Үн тэр нь бүр амар гоё юм л та. Энэ болохоор нөгөөхөөс ойлгоод хэлбэрээ сольж чадна. Хэсэг хэлбэрт оруулна. Иймэрхүү байна. Одоо хэдүүлээ ямар ч нэг юм туршицгаа хэр удаан ган дээр тогтоох вэ? Юу ямар хэцүү вэ? Аа, шунчлаа. Замартай камер жоохон ингэж. Яг ямар ч нөгөө спиннерийн үргэлжлэл гэж хэлж болно. Хамгийн сүүлдээ нөгөө тулаанч дахинаас гэсэн хоёрдугаарыг нь одоогор гарсан тактик яг маргааш юм уу нөгөөдөр юм ч бичлэг оруулнаа. Тэгээд тулаанч тэгээ нөгөөсөн дараагийн 14 хоногт нөгөө би зааш тэгээд амралтын хоног штэ. Үгүйсээ тийм, тэгээд бас ямар ч энэ спиннер маань бас гоё таалагдж ийн, энийг өстой дахиж олгомооргүй л санагдаж байна да. Ингэж ингэж яваад. За, ямар ч энэ Монгол эсвэл нөгөө юу лээ юу гин би өөр улсаас захиалсан гэж бодож байна. Ямар ч өнөөдрийн бичлэгээр ямар ч энэний эргүүлж үзлээ. Өөр юу юм те. Тэгээ манай лайк ба дараа зүгээр хэдүүлээ 200 subscribe давцсан. Тэгэхээр хэдүүлээ бараг 1K subscribe болоход бараг юу мөрөгдөх мантай л байна. Ямар ч хэдүүлээ хичээсээ хичээсээр байгаад нэг ядаж нэг 10 ямар ч яг би хэдүүлээ нэг амлалт өгье заяа. Би ингээд ядаж чадхаараа нөгөө юу гоё бичлэг хийх гээд үзье. Заяа. Тэгвэл ямартай ч та нар лайк ба сайн дурвал би гоё бичлэг хийх гээд үзье заяа. Хамаг чангаараа. Амлсан уу? За, амлсан шүү заяа. Амлсан амлсан бол лайк subscribe ба дарна штэ та нар. Э? Нэг намлсан бол нөгөө усгүй штэ хүн хэлсэндээ бандан тас шүү за. Аюу. За, ямартай ч ямар өнөөдрийн видео нэг лего шиг нэг спиннер эргүүлж үзлээ. Тэгээд ямартай ч энэ спиннер гоё юм. Тэгээд өөр дэлгүүрүүд дээр байж магадгүй. Тэгвэл энийг харуул яг спиннер эргүүлж спиннергүй хүүхдүүд эсвэл спиннерийн цуглуулга хийдэг хүүхдүүд ямартай ч авч болохоор хэмжээнийх заа юу. Ямартай ч энэ бол кайфтай санагдана. Гэхдээ энэ жоохон хөдлөөд байна да. Түс тэгээд лайк subscribe дараарай, хэдэл амлсан шүү нөгөө амлалтаа. Мартахгүй шүү дээ. Тэс сайхан зүгдлээ.